За угаалгаараа машин өөрөө угаадаг залуус их болж ээ. За би өөрөө хүрээнд мэддэг хэмжээнд угаах дарааллыг та бүхэн зааж өгье. Мэддэг хүмүүс их байт юм байна. За хамгийн түрүүнд эхлээд сайтар усаар шүршин хамаг тоол шороо шавхаагаар дээр доороо сайн унгаана. За шүршчих явцдаа хаалганыхаа нууц сэдийг бол сайхан шүршсэн дээр хаалганы жахнах дуу муу дарагдсан шүү. За тараачаар нөхөөстөн дээрээс нь доошоо. За тэгээд угаалгын бамбалзуур ашигтай тэгээд сайхан шүршчээрээ бамбалзуураа. Тэгвэл дотор нь чулуу их шигдсэн байдаг. Тэрнгүүр нь ярьчих юм бол машин чиг цараа бүсэн. Машины чи гадна тал маш их шавартай байх юм бол хоёр хөөцсөн дээ шүү. Хоёр хөөцнүүд арчсан зүгээр. Бол нэг хөөцөө дахиад арчих юм бол ер нь бол альчуурн дээр чинь чулуунууд ягаад машин дээр чинь цараа зураас их үүснэ. За тэгээд хөөцчүүд бактеришээ шойтгороо сайхан тойруулаад зүлгээд өгөөрэй. Тэгвэл угаасны дараа бактериш чинь ер нь хар харагдаад энэ машины чих гоё харагдал. За тэгээд машинаа тойруулаад өнгөрсөний дараагаар альчуураа арчин ачхаас өмнө газар тавьж байгаа битээ альчуураа шүршээрэй. Тэгэх юм бол машин чинь альчуур чинь шороо яагаад машин чих цараа бүсэх эрсдэл их өндөртэй. За тэгэхээр савнд ус ийж агаад барааны савгаар альчуураа мушгаад сайхан угаач үлөөний хэрнээ их сайн айлаад хог шороо сайн унна шүү. Тэрний дараа арчих юм бол альчуурчин ус их сайн авна. Хөвсгөр их гоё болчдөг. Газар доош яаж байгаа шүршгээр ер нь бол тоос шороо унгаахгүй альчуур мэрэгч. Зарим хүмүүс альчуураа мушичаад ингэж үрчилж байгаа тачаад юм лээ. Тэгэхээр ер нь бол ус авахгүй машин чих зураас үсгэж магадгүй. Альчуураа дөрвөлжин нугалж байгаа тачаад усыг сайн авч ер нь гоё ачдаг гэж боддөө шүү. За тэгээ усаа сайн арчихгүй бол замдаа гараа явахаар арчсан юм дээр буцаад уснууд нь уусчдаг. Тэгэхээр хаалгуудаа бүгдийг онгоолж нуугсын сайн арчаад багаажаа сайн нуугсын арчаад за арын банкны тагаа хүртэл онгоолж сайн арчих бол явж явах хэвчээс чинь ус нь урсаад заваарсан болчихдог шүү.